Сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр 6-аас 10 дугаар зууны монголчууд ба түрүү хугацааны улсуудын талаар үзнэ. За, өмнөх хичээлээр бид Хүннү, Сянби, Жужан гээд Монгол угсааны аймагуудын талаар үзсэн бол өнөөдөр Жужан улсын дараагаар Монгол нутагт төвлөрөн гарч ирсэн түрэг угсааны аймагуудын талаар үзнэ. За, түргүүд бол Жужан улсын хүчирхэг үед Алтай нуруу орчимд нутаглаж Жужан улсад төмөрийн алба барьдаг байсан. За, 552 онд бол түргүүд бослого гаргасан. Энэхүү бослогыг бол түүхэнд төмөрчдийн бослого гэж нэрлэдэг. За, 555 онд бол түргүүд дахин бослого гаргаж Жужан улсыг мөхөөсөн. За, энэ цагаас хойш Монгол нутагт бол Түрэг улс буюу 550-аас 745 оны хооронд оршин тогтносон түргийн анхны улс. За, хоёр дахь нь мөн түрэг угсааны Уйгур улс буюу 745-аас 840 оны хооронд оршин тогтносон. За, дараагийн улс бол Киргиз бую Энсэн киргизүүд гэж нэрлэдэг, 840-өөс 842 оны хооронд оршин тогтносон. За, дараагийн улс нь бол Кидан буюу 907-оос 1125 оны хооронд оршин тогтнож байсан эдгээр улсууд байна. За, Түрэг болон Уйгур улсууд бол түрэг угсааны улсууд байгаа. За, эхний улс буюу Түргийн хаант улс нь 745-аас 555-аас 745 оны хооронд Монгол нутагт оршин тогтнож байсан. За, Түрэг улсын үндэслэгч нь бол Буман гэж байсан. За, түүний залгамжлагч болон түүний үед бол газар нутгаа маш их өргөжин, за, Солонгосын хойгоос Дундад Ази хүртэлх ийм өргөн уудам нутгийг эзэлж байсан. За, Түргийн хаант улсыг бол Түрүү ба Хожуу Түргийн хаант улс гэж ангилдаг. За, энэ нь ямар учиртай вэ гэхээр 630-аас Түрүү түргийн хаант улс нь бол 555-аас 630 оны хооронд оршин тогтнож байсан. За, 630-аас 680 хүртэлх 50 гаруй жил бол энэ түргийн хаант улс нь Тан улсын эрхшээлд орж байсан. За, Тан улсын эрхшээлээс гараад 680 онд байгуулагдсан улсыг бол Хожуу түргийн хаант улс гэж нэрлэдэг. За, энэ нь бол 680-аас 745 он хүртэл оршин тогтнож байсан. За, түргүүд нь бол өөрсдийн дотоодын хаан ширээний тэмцэл болон эзлэгдсэн аймагуудын эрхшээл тэмцлээс үүдэн 745 онд бол мөхсөн байгаа. За, яг энэ үед бол Уйгур улс хүчирхэгжсэн. За, Уйгур улс бол 755 онд бол түргүүдийг эзлэн довтолсноор өөрийн улсыг байгуулсан байгаа. За, яг 7 дугаар зууны үед бол Уйгурын 9 овог аймаг нэгдэж Түргийн хожуу хаант улсыг бол баруун зүгт шалгаснаар Уйгурын хаант улсыг байгуулсан. За, Уйгур улс бол 745-аас 840 он хүртэл Монгол нутагт оршин тогтносон. За, Уйгур улс бол хүннүүд эзлэгдсэн Динлийн нарын удам гэж үздэг. За, тэдний домогт өгүүлдгээр бол Уйгурын өндөр эмэг эх нь, за, хүннүүгийн шанивын бага охин байсан гэж үздэг. За, 744 онд бол Уйгурыг зонхилогч нь Пело бол өөрийгөө Үхэл бэлэг хаанд өргөмжилж 755 онд Уйгур улсыг мөхөөж, за, өөрийн улсыг байгуулсан. 747 онд бол Пело нас барахад түүний хүү Моюнчар бол хаан болсон. За, Моюнчрын үед бол Уйгур улс маш их хүчирхэгжин газар нутгаа ихээхэн өргөжүүлсэн байгаа юм. За, 751 онд бол уйгурууд өөрсдийн нийслэл буюу Харбалгас хотыг бол Орхон голын хөндийд Баликлик хэмээн нэрлэж байгуулсан. За, Уйгур улс бол хүчирхэг үедээ байгаль нуур өмнө зүгтээ бол их элсэн говь хүрч байсан. 840 онд бол Энсэн киргизүүдэд цохигдон мөхсөн байгаа. За, тэдний зарим нь бол одоогийн Туркестан орчим очиж суурьшсан. За, 840 оноос 842 оны хооронд бол Монгол нутагт Энсэн киргизүүд бол нэг 2 орчим жил оршин тогтносон. За, яагаад ийм богинохон хугацаанд оршин тогтносон бэ гэхээр яг энэ үед бол Монгол угсааны татар аймагуд бол хүчирхэгжин, за, киргизүүдийн эсрэг тэмцэж тэднийг бол нутгаасаа хөөн явуулснаар 842-оос 923 хүртэлх үеийг бол түүхэнд бол татарын үе гэж нэрлэдэг. За, үүний дараагаар 907-оос 1125 оны үед бол Кидан гурван гарч ирсэн. За, Киданы төрт улс нь үүссэн нь бол. Нэг онд хаанд өргөмжлөгдсөн Йилийн овгийн Амбагайн үйл ажиллагаатай шууд холбоотой. За, энэ Киданы хэмээх нэр бол түүхэнд бол анх 6 дугаар зууны үеэс эхлэн сутар бичигт тэмдэглэгддэг. За, Амбагай хаан бол хуучин 8 овгийг үндэс болгож бол Кидан улсыг байгуулсан. За, тэгээ Кидан улсыг бол засаг захиргааны байгууллагыг Умард орд болон Өмнөд орд гэж хоёр хуваасан. За, Умард ордод бол Кидан цэргүүдээ нүүдэлчин аймагуд байсан бол Өмнөд ордод бол хятад зэрэг суурьшмал хүн амыг бол тус тус захируулсан. За, Амбагай хаан Кидан улсыг бэхжүүлэх зорилгоор бол 921 онд бол хууль цааз тогтоон түшмэдийн зэрэг дэвийг бол бий болгосон. За, хүн ам нь нүүдэлчин ба суурьшмал гэсэн хоёр иргэдээс бүрдсэн. За, хот тосгож бас олныг барьж байгуулж ирсэн. За, ингээд 1118-аас 1125 онд бол Алтан улс Хятадын сүм улстай хүч хавсран довтолж 200 гаруй жил оршин тогтносон Кидан гүрнийг мөхөөсөн. За, мэдээж энэ Монгол нутагт оршин тогтносон энэ түрэг угсааны улсууд бол өөрсдийн гэсэн соёлын онцлог зүйлүүдийг бол Монгол нутагт их хэмжээгээр үлдээсэн байдаг. За, эндээс бол түрэг уйгарын үеийн соёлын онцлог нь гэвэл за түргүүд бол өөрсдийн гэсэн бичиг үсэгтэй байсан. За, энийг бол рун бичиг хэмээн нэрлэдэг. Энэ түргүүд бол 400 орчим жил Монгол нутагт оршин тогтнохдоо өөрсдийн гэсэн онцлог соёлын дурсгалуудыг бол үлдээсэн. За, түргүүд бол өөрсдийн гэсэн рун бичигтэй байсан. Үүнийг нь энэ авиа бичиг буюу 38 үсэгтэй байсан. За, энэ рун бичгийн дурсгал бол Монгол нутагт бас нэлээдгүй байдаг. За, үүний нэг нь бол Тоньюкийн гэрэл төгшөө гэж байгаа. За, үүнээс гадна бол Долоодын гэрэл төгшөө гэж Увс аймгийн нутагт оршдог бас ийм гэрэл төгшөөнүүд байгаа. За, өөр нэг онцлог зүйл бол Уйгарын Харбалгас хотын туйр бол одоо хүртэл оршин байгаа. За, энэ бол тухайн үедээ Уйгарын төв нийслэл байсан хот байгаа. За, үүнээс гадна түрэг эмэгтэйн дурсгал буюу одоо олон улсад ихээхэн алдартай Адидастай эмэгтэй хэмээн алдарласан Ховд аймагт оршдог энэхүү дурсгал түүхийн олдвор байгаа. За, энэ Адидастай эмэгтэй бол эмэгтэйн олдвор зургаас дурдъя. За, тухайн үед бол мэдээж түрэг угсааны улсууд бол Монгол нутагт оршин байх хугацаанд өвөг монголчууд хаагур нутаглаж байсан бэ гэсэн асуулт гарч ирнэ. За, сурвалжийн мэдээнд бол эрт цагт монголчууд гэж нэрлэгддэг байсан аймаг бусад түрэг аймагтай хямралдан дайнаа шувталсан байна. Бусад аймаг нь монголчуудыг дийлгээд хоёр эмэгтэй, хоёр эрэгтэй, хоёр эмэгтэйгээс илүү хүн үлдээлгүй хяджээ. Эдгээр хоёр үүрэг дайснаас айхдаа бусад хөршгүй газар зугтан оджээ. Энэ нутгийг Эргүүнээ күн хэмээн нэрлэнэ гэж Рашид ад-дины судрын чуулганд бол тэмдэглэсэн байдаг. За, бусад хөршгүй газар гэдэг нь бол Эргүүнээ күн нэрлэж байгаа. За, Жужан улсыг түргүүд цохин мөхөөх үед бол өвөг монголчууд буюу жужаанчууд бол ерөнхийдөө гурван хэсэгт хуваагдсан. За, нэгт нь бол түрэг уйгарын захиргаанд орсон монголчууд. За, эдгээр бол ерөнхийдөө түрэг уйгарын захиргаанд орж түрэгдсэн гэж хэлж болно. За, дараагийнх нь бол Эргүүнээ күн буюу Эргүүнээ күнд очиж суурьшсан монголчууд. За, дараагийнх нь Хүлэн буйр нуурын сав дахь монголчууд хэмээн ингэж гурав хуваагдсан байгаа. За, тэгээд түүхэн Рашид ад-дины судрын чуулганд тэмдэглэснээр бол түүхэн домгоор бол Аман домгоор бол Эргүүнээ күний домгийн тухай өгүүлдэг. За, энэ домогт бол Жужаанд цохигдсон олон аймагуд бол Эргүүнээ күнд оршин суурьсан. За, тэнд 400 гаруй жил суурьшаад хүн ам нь олон болсон учраас түүнээс Нокүүзхян хэмээх хоёр овг гарч ирэн за уугуул Монгол нутаг буюу Бурхан алдан ууланд эргэн ирж суурьшсан хэмээн өгүүлдэг. За, энэ нь бол Монголын нууц товчооны эхлэл буюу Чингис хааны дээдс Бөртчон гэргий Гуа Марлын хамт тэнгис далайг хэтэлж алс холоос ирж Бурхан халдун ууланд нутаглах болсон хэмээн эхэлдэг. За, Эргүүнээ күнгийн энэ домог нь бол Монголын нууц товчооны эхлэл болж үздэг. За, энэхүү түргүүдэд ялагдсан алс хол зугтсан монголчууд бол дарилган монголчууд хэмээн нэрлэгддэг. За, эдгээр нь бол хожмоо одоогийн өнөөгийн монголчуудын өвөг шууд өвөг дээдс болдог оо гэж үздэг. За, өнөөдрийн хичээл энэ хүрээд дуусаж байна. Дараагийн хичээлээр уулзталаа. Түр баяртай.